question. Answer us, Pai. Answer us. Юля, кино театр дотор ороод ирлээ. Нэр мишэлчээ? А, хоёлаа кино театрын дүү үзэж Тэгээ, хүүхдүүд маань чөлөө цагаа кино үзэх шүү дээ. Тиймээс хоёлаа үзэх хүүхдүүдтэй кино театр гэдэг үгийг зааж өгье. Кино театр гэдэг үгийг англиар cinema гэдэг. Харин бичгтээ C-I-N-E-M-A. Cinema. Cinema. C-I-M-E-M-A. Cinema. Кино театр. Хүүхдүүд аадаа гэхээрээ. Кино театр. Cinema. C-I-N-E-M-A. Cinema. Хоёлаа тэгвэл одоо үзэгч хүүхдүүдтэй кино гэдэг үгийг зааж өгье. Кино гэдэг үгийг movie гэдэг. M-O-V-I-E. Movie. Үсэглэе. M-O-V-I-E. Movie. Кино. Movie. M-O-V-I-E. Movie. Кино. Шилхтээ, хоёлаа cinema дотор ороод ирсэн юм чинь муу юуцху? Заавал cinema-д орж ирчээ movie үзнэ гэдэг биш үү дээ. Хоёлаа өөр юм хэл л да. Ямар? Автомат тоглоом тоглоё. Оо, тийш дээ. Жишээ нэрээ автомат тоглоом байгаа юм биш дээ. За тэгвэл хоёлаа автомат тоглоом тоглоё гэх үү? Тэгээд доошо бай. T-O-Y. Toy. Хоёлаа сая зөндөө болон тоглосон жаа
одоо жоохон намгүй маягт очиж очих уу? Тэгэл та намгүй маягт газар чи тээ. Намгүй гэхээр хоёлаа хаашаа өнгө гэж бодож. Хоёлаа. Энэ хоёлаа мөсөө утган дээр хтаа нэг тоглыг л цай уусан штэ. Тэр газар шиг газар яг уу. Хэзээ ч ихгүй намгүй юм биш штэ. Хоёлаа тэгвэл энэс гараад кофе шоп орч кофе уу. За тэгээ.